Бүс нутгийн хөгжилд миний оруулах хувь нэмэр. Эх орон бол эхийн хэвлийн мэт энэрэнгүй эрхэм нандин оршихуй. Тэр дундаа миний хувьд Монгол орны зүрхэн тал сүндэрлэн орших, өв соёл байгалийн уянгалаг хичгтэй түүх томгийн өлгийн нутаг болох Хинтээ аймгийн Батнар усан бол зүгээр нэг нутаг биш. Харин зүрхний минь шүтэн оюун бодлын минь гал голомт билээ. Хэрлэнгийн хөвөөнд ухаарл ундарч уул усан домог өгүүлж ард түмэн нь уужим сэтгэлээр онцгойрсон энэ газар нутагт төрж өссөн миний хувьд би нутгийнхаа төлөө юу хийж чадах вэ гэсэн асуултыг өдөр бүр өөрөөсөө асууж хариултыг нь үйлдэлээрээ олохоор хичээдэг. Бүс нутгаа хөгжүүлнэ гэдэг нь зөвхөн нэг удаагийн ажил биш бөгөөд энэ бол амьдралын зорилго, итгэл үнэмшил, сэтгэлийн хөдөлгүүр юм. Хөгжил гэдэг нь зөвхөн барилга байгууламж биш, харин хүний оюун санаа, боловсрал, эв нэгдэл, ухамсарын гэгээлийг илэрхийлэх билээ. Тиймээс би хөгжлийг боловсралаас эхлэнэ гэж бат итгэдэг. Боловсрал гэдэг нь зөвхөн хичээл нам судлахын нэр биш, хүн чанарыг төлөвшүүлж амьдралын утга учирыг ухааруулдаг гэрэл юм. Энэхүү гэргийг би өөртөө шингээж дараа нутаг орныхоо хөгжилд зориулах болно. Одоо би Ахлах ангийн сурагчийн хувьд сумынхаа бүтээн байгуулалт, байгаль орчны үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, залуу үеийнхээ манлайлагч төлөөлөл байхын төлөө зорж байна. Энэ бол миний хөгжлийн эхлэл. Нар мандах бүрийд алуу мадлын хоос босож хүний хөдөлмөрөөр ургасан миний удам нутаг өнөөдөр ч ирээдүйн гэрэлгийгээ хүссэн хүлээж байна. Гэвч энэ гэрэл рүү хүрэх замд нэгэн чухал асуудал харагдаж байна. Өнөөдөр манай сумд бичиг хүсэггүй боловсралгүй иргэд байсаар байгаа нь үнэхээр харамсалтай. Энэ нь зөвхөн хувь хүний асуудал биш, харин бүс нутгийн хөгжил сэв суулгаж боломгүй, үл тоомцорлож боломгүй нөхцөл байдал юм. 2025 оноос Монгол улсад хос бичигтэн болох бодлого хэрэгжиж эхэлсэн нь миний дараагийн зорилгыг тодорхойлсон. Миний хувьд зөвхөн бичиг үсэг заах бус, харин хүмүүст мэдлэг олгож амьдралдаа өөрчлөлт хийх, итгэл төрүүлэхийг зорж байна. Би сумынхаа ахмадууд залуус гэрийн ойр дотн уур амьсгалтаагаар Кирилл болон үндэсний монгол бичгийн сургалтыг зохион байгуулна. Энэ сургалтанд тэдний боловсролын төвшийг нэмэгдүүлээ зогсохгүй соёлын дархлааг бэхжүүлэх, нийгмийн идэх оролцоог дэмжих ач холбогдолтой. Нэмж хэлэхэд нутгийн хөгжил зөвхөн эдийн засгийн өсөлтөөр хэмжигдэхгүй, хүмүүсийн хоорондын итгэлцэл, харилцаа, иргэний оролцоо зэрэг нийгмийн үнэт зүйлсийг төлөвшүүлэх нь жинхэнэ хөгжил юм. Миний энэ ажлын ард зөвхөн ганц хоёр хүн биш, бүтэн нэг үеийн иргэд бичигтэй, боловсралтай, ухамсартай иргэн болон төлөвших ирээдүй бий. Хэрвээ хүн бүр ингэж өчүүхэн боловч хувь нэмрээ оруулбал төр засагт найдаж зогсохгүй, хөгжлийн жинхэнэ хурдас бий болно. Нутгийн иргэн бүр өөрийн цаг зав, ур чадвар, сэтгэл зүрхээ зориулж чадвал хөдөө орон нутгийн хөгжил цаасан дээрх зорилго биш, бодиттой үр дүнтэй үйл явц болж чадна. Батнар ус сумын өглөөний наранд умсан тал шувуу, жиргэх уулз, өвгдийн сөнг дуугаар өгүүлэгдэх домогт түүх бүхэн миний уран зургийн гал усаагч билээ. Би энэ нутгаа зөвхөн хайрлах бус хөгжүүлэх, гэрэлтүүлэхийн төлөө амьдрна. Миний нутагт миний хувь нэмэр, энэ бол миний зүрхний сэтгэлийн амлалт. Би амлалтаа үйлдэлээр баталж хөгжлийн нэгэн хүч болох болно.